Үүнээс хуудаа би. За, манайх яаж чадсан ялах вэ дээ? Би гол руу явах. Тэгээ цэн төхөл нэг одоо доогуур явбал шууд ард нь гараад ирвэл гоё гоо зүгэн. Шууд тойроо зогсож байгаа байхгүй. Голоос нэг, араас нэг гэл. Time to roll out. Над чиг. Хойгоор шууд гараад ирвэл. Тэгээ шууд голоос Шууд чигээрээ гүйчих. Тэр хоёулаа дээр авах юм уу? Өө, тэгээд та нар сум хийхгүй ч тий. Тонгоогоо дийлэхгүй л тий. Маа. Тэгээд ойрхноор нь явахгүй. Та хэд бараг чигээр орох юм шиг тий. Гурван маус ороод хоёр октябрь дээгүүр нь юм уу, дундуур нь авах юм уу? Хоёулаа дээгүүр оръё. Хөл нуран дээр шээч. Хурдангууд нь дээгүүр оров. 780. Гიშгчлээ шүү дээ. Би бол гიშгэж амж байна. За, би буудаад үзье. Үгүй, амжин амжин. Амжина амжина. Маа за. Яа. 60-аас хурдан явна шүү дээ. Яг амжих уу? Амжин. Та орог гიშгчлээ шүү дээ. Ороо зогсож шүү дээ. Бүр өө яана. Доор юм уу? Чинь доороо. Малтан юу болоо? Одоо сэвл сэвлэр одоо сэвлэр. Болчиход. Оо сайн. Аграа 30. Аграа 30. Бадч бадч. Наа гала хөлөг авчих. Хойл ухраараа ухраараа. Буудаал оруулсан шүү юм. Нэг л лав. Хоёр буудсан байна. Нааш харагдахаар ухраарай та хоёр. 50 би тэр гүйчлээ шүү. Ой, ухарсан чинь шууд наашаа буудаж өгдөг юм уу? Би ч одоо нөгөө кап гიშгэж байсан хүн шүү дээ. Капа гიშгэтэй байж л ах уу. Юм ш 20 секунд ч дээ. Авчлаа энэ зэг бол. 50 би нэг. Өө, энэ ард CS. Тэгтээ сумаа алдсан надад. Өө, хүүрээ хийцэн хийцэн. Амьдарч байгаараа би очиж байгаа шүү. Би очиж олоод өгнө шүү. Улаануудынхаа буугийн зүг гаргачихвал өгнө. Гүйцэхгүй л дээ. Улаан танк алж чадахгүй л. Бүр мөргөж зөргөөл биш би бүр. 600 тагаа бодож чадахгүй кино. Гарч ирэхгүй шүү дээ жишээ. Зүгээр гараа. Маа буудаагүй сая би. CS-ийг нь. Буудаж амжсангүй байсан. Тэр хажуу чинь аа. Шатай. 600-ын бууд гэдэг шүү дээ. Тэгэхээр чи. Аа. Нэг хүн байлж байгаа харна. Матч юм уу? Чаа би авсарга авч явна. Ой, тэр дээшээ дарж явахад мауснууд энэ талаасаа бууддаг юм уу? Зөрөө тийшээ ороо явчих ард талаар нь гүйцэхгүй. Одоо ирж байгаа царай л тэр. Би нөгөө нэг гიშгэж байгаа. Эндээсээ буудаач. Энэгээр орж ирж явах. Эндээсээ коридороос. Буудагс бүгд бадцсан байсан юм бах та зэл. За, дээшээ дайрсан чинь баус нь ингэж шааж юм. Би агшаа ухраа буудаж өгсөн шүү дээ эндээс. Зөрж кап руу ороод харин. Тэр Эрик тэрийг буудахгүй шүү дээ. Энэ ухраал буудаж байгаа шүү дээ. Nice. Айл хүндэт юм нухаараа дээр орчлоо. Тийм. Нааша дайрсан чи зөрөөд кап руу нь орж байгаа. Би чи кап гიშгэ. Замд нь бас буудаж өгсөн шүү дээ. Бизэн бизэн. Би замд нэг буудчих ухраа буудсан шүү дээ. Хоёр буудсан шүү. Харин ухарж ирээд хүлээж цуг хүлээж ав. Харин би ганцаараа л байсан л та ухрахад. Сүүлдээ гоо кап мап болчихсон. Мабаа нөгөө аккаунтаар East-ээс тоглолт юм уу юу? Үгүй. Яа, адилхан нэртэй юм байна уу? За, одоо өөр өөр юм. Нэг өнөөдөр нэг хохиролтой үлдчихгүй ш нэг хэвтэйхэн 55-ад байна уу? Сүүлийн батл. 55-ад байна уу? Эсвэл махаа. Ер нь ингээл миний гайгүй танкууд ер нь явчихлаа. Шивтэн үлдсэн. Ицүү. Болоо. Миний CS байгаа шүү дээ. Ав. Чивтэ авчлаа. Жигарав. И байгаа юм чи хоёр мэдэн байхад болохгүй л хэд. За маргааш тэгээд хэн Fighter лөө? Fighter хоёулаа байгаа лөө. Fighter бид хоёрын оронд тэгээд Maba RK ч юм уу. Fighter гэж хоёулаа үст. Хоёулаа ялж байгаа. Зөөгийн Хэдээс эхэлж байгаа? 9-өөс 9-өөс үү? Аа за. Fighter байхгүй угаас тий. Тийм байна. Шүү. Хоёулаа хоёрдугаар баг дээр очиж штэ одоо гоё. Хоёрдугаар хоёр гоё гоо яа. Хоёрынхоо би хүлээж байгаа шүү. Ачнаа. Мань галаа түлээл хүлээж байгаа шүү. Чи чинь бараг маргааш нэг рүү орчих юм уу? Нэг рүү орох уу дараа одоо. Маргааш. Тэгээ ер нь тэгээд Гурван так байхгүй те манайхаас. ээлж ээлжээрэл шүү. Чиглэн. Баки очиж чеклээд үзтээ голоор. Голоороо. Тий. Бус нь кап руу явдгаар явж байгаа. Ваа бараг энэ баруун дээр үзэгч. Таардаг багуудтайгаа тараадах юм. Шинэ баг байхгүй баг та. Оо Vikings гэж хоёр баг л. Гэхдээ энэ чинь яг цаг нь 9, цаг нь угаасаа 9-өөс 11 дээр эдэр цагаа захиалчихсан, тэгээд эдэр л тоо. Муу багууд нь эсвэл хаячих уу? Хаячихсан байж магадгүй. Баатан юм. Багтайгаа нэг Гол очоор гол руу очоор одно. Нэг патан байна. Бараг гурван. Тэд хоёр medium байна. За маргааш тэгвэл 9-өөс үү те. Шууд кап руу явцсан шүү. Ийдүү. За би гიშгцэн. Бас капэлцлээ. За маа тоглолт идэх үү? Одоо юугаар харцах вэ? Ойр очиж л байна хурдаараа л. Очиж л байна. Яваа. Голын хоёр бол тэр хоёрыг дээрлэх шүү дээ. Түрүү. Патны дуусна. Над хоёр чинь зогсчлаа. Одно очоор. Баа чи юм уу? Патан Патан гаргаад бууд. Тоглоё. 07 сум алдаа л. Ойлтойг налчих хэрэгтэй. Ээ за. Тоглоё guys, тоглоё. Баа чи 113 113 бокслжээ. Би 5 10 20 гараа ивч. Аяны юм так хэрэгтэй шүү. Бууд гараа бууд. Баа тэр чи юуг Одоо мөрөг мөрөг. Галчи. Изоо гүйцэж. Изоо хожоогоос буудаад ал тэрийг. Би өөр тийш харсан биш. Толгой өргөж. Аа бак түлхэд түрүүд түрүүд ба. Өө энэ манай Буугаар бууг нь хаагаач бак аа. Наас нөө чигийг чихрүүч бодох гээд. За энэ 1605 аг алах уу? За тэгье. Нэг нь хөдөлгөөнгүй бол Патан 962 байсан биз дээ уг нь. Аа. Фокус манайхаа. Юу дийлэхгүй байна. DPM үзэхгүй. Баахан ирэхээс нь ялцж идэх байна. Хоёр буудаад. Зүг жоохон тоглоё. Яа ёо. Наа чи суугаад нэрэг тоглоо. Агар засвар байхгүй тий. Аа зассан уу. За. Та хоёр баруун талаас тэр нэг хэний эрг яа. Ээ. Тэр И100 Цааш, буудаад. Би тул яа. Эргийг араас нь буучих яа. Ямар хурдан байхгүй. Юу гэдэг клайм бэ? Лав гинэ. Лав. Зэн юм. Лувсан. Ааш таньж туслаа. Учраад нуршихын зан гоцоо энэ. Манаас За аль бууж. За маргааш тэгээд яах юм гэлээ. Дахиад Өнөөдөр хэдэн оноо авсан бэ? Чи цагийг буцаагаад ис болгочоор баки одоо. 9-11 дээр л байлгүй дээ.